Сайн байна уу эсэгчтэй? Шинжлэх ухааны технологийн сургуульд хөтөлбөр сонгон баталгаажуулсан эсэгчнэр хэрхэн анкета бүглэх вэ? Оюутны анкета бүглэх вэ гэсэн топ видео танилцуулга. За, эсэлт хэдэн юм гэсэн цахим хаягаар орох бөгөөд за нэвтрэх дарна. За, ийшийн дугаар нууц үг оруулнаа. Ингээд оюутны шинэ оюутны бүртгэл гэсэн имзэг сарагдах бөгөөд үүн дээр дарахад ингээд оюутны хувийн мэдээллийн анкета бол харагдаж байна. За, дээр бол гэр бүлийн байдал, шагнал, ажлын туршлага гэсэн одоо энэ мэдээллүүдийг оруулснаар таны оюутны анкета бүртгэл бол дуусах юм аа. За, эхлээсээ хөөе. Оюутны бүртгэлийн анкетан дээр батлаа. За, таны бүрэлдэхүүн сургууль салбар танхим бол автоматар сонгогдсон байна. За, үүний доор болохоор C зураг оруулах шаардлагатай. За, ингээд би C зургийн оронд би тестийн үгдэл хийж байгаа учраас хамаагүй үгдэл оруулчихъя. За, иргэний үнэлэхний ардлын зураг, иргэний үнэлэхний урдлын зураг гэдэг ингээд хоёр зураг юм бол оруулах шаардлагатай. За, би тест хийж байгаа учраас ингээд оруулчихъя. За, энэ зургийн хувьд болохоор анхаарах зүйл нь 2.5 мегабитээс хэтрэхгүй зураг оруулах ёстой. За, үүний дараа болохоор за доорх мэдээллүүдийг зааврын дагуу ингээд бөглөөд явна. Мэдээллийг ер нь товчлгоо үнэн зөв бөглөх бол шаардлагатай. За, би тестийн өгүүл оруулж байгаа учраас гих мэтчлэн бөглөөд явчихъя. За, ингээд мэйл хаяг утасны дугаар сайшгүй зүв байх шаардлагатай тий. За, энэ дээр өөр хэн гэрээ хаягийг, за, энэ дээр чинь одоо оршин суугаа хаягийг оруулах ёстой байна. За, гих мэтчлэн оруулаад за хадгалаад үргэлжлүүлэх товчийг бол дарнаа. За, ингэснээр таны мэдээлэл хадгалагдаад гэр бүлийн байдлын хэсэг рүү орж гэн. За, энэ дээр болохоор тойр дотны хүний мэдээллийг оруулна. За, би чинь дүүгээд за нэр нь болд гэдээ оруулчихъя. За, регистрийн дугаар нь за гэх юм уу, одоо ингээд тестээ өгдөл оруулчихъя. За, ингээд одоо хэлбүү ажил гэж байна. За, энэ дээр болохоор диск гэж байна. Манай эмгээ за энд утасны дугаар оруулчих. За, үүний дараа шагнал авсан бол шагналын мэдээлэл оруулж болно. Аавыг бол энэ хэсгийг алгасаад дараагийн утас дээр дарж болно. За, би алгасаад дараагийн утас хэсэг дээр дарыг. За, ажиллаж исэн бол юм уу? Ажлын туршлага бол оруулах шаардлагатай. За, энэ дээр би чинь ажлын мэдээлэл бол за диск оруулчих, албан тушаал, за програмч гэдэг юм уу те, хоёрч гэдэг юм уу, одоо зөвхөн тест өгөл оруулж байгаа шээс. За, ингээд оруулах жишээ нэ. За, ингээд мэдээллүүдээ оруулаад дуусны дараагаар болохоор оюутны код авах гээд энэ зэсэн дээр дарах юм. За, мөн буцаад бусад юу руу орохыг хүсвэл одоо чинь анкета руу орохыг хүсвэл энэ дээдлийн цэсэн дээрээ дараа явчихна. Эсвэл доотлийн энэ буцах дараагийн утас гэдгээр ингэ шилжиж явах боломжтой байна. За, энэ үүний дараа оюутны код авах цэсэн дээр тарна. За, энэ дээр бол сонгосон мэрэгжил хөтөлбөр мэн харагдаж байна. За, оюутны код авах төвчлөр дээр тарна. За, ингээд таны оюутны код бол ингээд ийм код олгогдож байна гэд нэвтрэх нууц үгээ энэ дээр дарахад харагдах жишээ нэ. За, энэ мэдээж тестийн өгдөл учраас бодит биш юм аа. За, ингээд энэ линкэн дээр дараад та оюутны вебэрээ эндээс харж байгаа оюутны код нууц үгээрээ нэвтэрч орох боломжтой болж байгаамаа. Анхаарал тавьсанд баярлалаа.